Улаан Батар хотын захирагч өнгөрөх оны 5-р сард Чүнчэн хотын удирдлагуудтай захимаар уулзаж, хоёр хотын хамтын харилцаа тогтоох тухай харилцаа олголтын санамж бичиг гаргаж ирсэн. Энэ удаагийн уулзалтаар хоёр хотын удирдлагууд биелэлтэн уулзаж, цаашдын хамтын ажиллагааны талаар олон зүйлийг хэлэлцэж тогтлоо. Бүх найрамдах Улаанбаатар улсын баруун бүсийн эдийн засгийн үйлдвэрлэл санхүүгийн том тулгуур төвд нэг болох хөгжиж байгаа. Чүнчэн хоттой боловсрол эдийн засаг хурлын чиглэлийн хамтын ажиллагаанд хэлэлцэх боломж үүдэлт байгаа юм аа. Тэгэхээр Чүнчэн хоттой бид нэр эдийн засгийн хөгжлөлт мэдээж худалдаа эргэлтэн бий болох юм өрнө Улаанбаатар хот. Тэр дундаа Монгол улсаас манай одоо талбарын ургамал өрний ургамал бас одоо өрний биений цавар өмлийг өөрөө одоо идэж байгаа Монгол хөнгөний магч мөн Монгол өхрийн махыг өхрийн махыг бид нэрс болоос бас гаргах эсвэл одоо эрүүл ахуйн шаардлагатай хэсгийн байдлаар нь одоо бас гаргах энийг бол Чүнчэн хотын удирдлагууд бол өрний махны махны бас бас Улаанбаатар хотоос авах юм бололтой байгаа юм байна л да. Энийг бид нэрийг салдаж болохгүй. Хоёрдугаар төвөл одоо буцахтаа бид одоо мэдээж мах гаргалаа нөгөө талдаа нэрийн ногоо жимсний ногоо сайн жимрийн сайн жимрийн ногоо одоо буцаж одоо буцаж авах авах хямд үнээр хямрын болцоог бас бий болгох юм байна. Хоёр хотын хооронд байгуулсан санал бичгийн хүрээнд харилцаа хамтын ясаа хамтын төлөв зорилгоор 2020-2024 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөв боловсруулах ажлыг хийх хэрэгтэй байна. 2023-2024 оны Монгол цэцэрлэгт ажиллах болгон зарласантай холбоотой байгууллагын ажиллаж байгаа ялтай хамтын хандлагатай марчуудыг санал болгох нөхцөлтэй гэдэг нь онцлог. Чүнчэн Улаанбаатар хотын хөрөнгө оруулалт эдийн засгийн хамтын ажиллагааг дэмжих хамтарсан хурал боллоо. Хурлаар хоёр хотын цаашдын хамтын ажиллагааг чинжүүлэв. Хөрөнгө оруулалт худалдаа эдийн засаг нийгмийн харилцааг хөгжүүлэн шин түвшинд гаргах өвөн өрөөний ажлыг зохион байгуулсан. Хоёр хотын эдийн засгийн худалдаа бизнесийн цаашдын хамтын ажиллагааг үргэлжлүүлэх зорилготой энэхүү арга хэмжээнд Улаанбаатар хотын удирдлагууд болон Чүнчэн хотын зах зээлийн орлогч, төрийн өмч хяналт удирдлагын орлого захирал, тус хотын худалдааны орлого захирал, төрийн өмч аж ахуйн нэгдлийн чиглэлд оролцсон. Бид үтсийн салбарчсанс гүрэн байгууламжийг барьж байгуулах талаар Чүнчэн хотод сонгож ажиллах юм ажиллах юм томлуудыг тавиад өнөөдрийн өдрийн засгийн чуулган хүчүүдийн бизнес болон бизнес форум дээр танилцуулгуудаа хийсэн. Улаанбаатар хотын бол одоо 10 буюу гэр оролтын дээр хийж байгаа 60 гаруй гэрлэмээр одоо 1-р зэрэгний зэрэг замыг хийх асуудлыг бол үүрэг болгосон зүйл гэсэн үг. Энэ тал дээр бас Чүнчэн хотын барилгын компаниудын нэгдэлж байдаг гэж байна. Улдааны танхим дээр бүрдсэн компаниудын нэгдэл энэ нэгдэл дээрээ суралж байгаа бас үрсэлтэй хувааж, за ашиг болох шинжлэх ухааны хэмжээгээр хувааж, зохион байгуулалтын төрч Улаанбаатар хотын байгууллагын оролцоо бас илэрхийлж байгаа. Улсын уур нийлхэн хэвтийг ирүүл аюулгүй сайн салбартай эдийн засгийн хот бий даасан бизнесийн таатай орчинд бүрдүүлсэн ач зам төвжил амжирсан дэлхийн чит нэгэн хотын бүтээн байгуулахад хэрэгжүүлж байгаа ажил хэллээ.